Монголчууд бид морин хуурыг эртээр үеэс хүндэлж дээдлж ирсэн билээ. Тэгвэл хорвогийн сайхан аялгыг хоёрхан жавцанд багтаадаг их морин хуурыг залах ёслолын ажиллагааг өнөөдөр Түгэл Групийн хамт олон зохион байгуулсан байна. За энэ хүл явдалтай зэрэгцэн Түгэл Груп шинэ оны босхон дээр Чингис ресторанын ашиглалтанд оруулж нээлттэй ажиллагааг хийлээ. Хүндэтгэлийн алтан сүмбэд их морин хурыг цэнгүүлэх ёслолын ажиллагааг Түгэл Групп санаачлан Эрдэнэтэд анхудаа зохион байгууллаа. Уг ёслолын арга хэмжээнд Монгол Улсын соёлын гавьяа цэцгэлтэн, Монгол төрийн хан хуурч Цэрэнд орж, мөн Монгол төмнийхээ хэдийнээ танилцуулсан Монгол Улсын гавьяач жүжигчин Ерүүлж Магтаалж, Дагир Өнцгөө, морин хуурчд урдын дуучид оролцсон баяр дээр баяр нэмсэн сайхан үйл явдал тохиолоо. Монгол төмний эрүүл бүрийн аривдсан энэхүү бэлэг дэмбрэлтийн өдөр Түгэл ихтлгүүр хөл хөдөлгөөн ихтэй байсан. Учир нь их морин хуурыг цэнгүүлэх ёслолын арга хэмжээг өргөн дэлгэр зохион байгуулж, зон улсын хамруул хүсэл тэмүүл Түгэл Групийн хамруулсан байсан. Өдрийн өнөөдрийн Эрдэнэт хотод, энэ хотод одоо шилтгэн босож, агатал босож, нэгжлэг эхнийхэн эхний ажиллагааг эхэлж байгаа Түгэл Групийн хамруул та бүгд их баярлж байна. Төвний хажуугаар ус хажуугаар нь Монгол хүний одоо Монгол эрт үеэсэн уламжлагдчихсан үндчихсэн соёл морин хуур хөгжмөө морин хуур одоо хүндэтгэн хүндэтгэл соёо юм одоо залж байгаа явдлын бас тэгээ энэ үндэн бас цаасан явдлыг одоо их цаасан ингээд энэ хуурын хаан сайхан буйны хаан энэ хуурын хаан хиймөрөө хиймөр хаан одоо ивэлэр бол ивэлэр явах юм хэрэгтэй юм явах хэвшүүлж байна да. Хорвогийн сайхан аялгыг хөрийн хоёрхан чагтсанд багтаадаг морин хурийг монголчууд бид эрт ирвээсээ хүндэлж дээдлсээр ирсэн. Энэ чухаараа Түгэл Групийн захирал ган төмөр хүндэтгэлийн их морин хурийг ийхүү Түгэл ихтлгүүрийнхээ хоймор залж өөрөө ч адис аван хүндэтгэл үзүүллээ. Мөн энэ үеэр түмэн олны буян зааг дэлгэрүүлэх номын хурийг хийдийн лам нар хурж хүндэтгэлийн ажиллагаанд ирсэн зон олон алтан сүмбэд их хуурнаас адисэн юруулагч гэдэг шинж. Өнөөдөр одоо ингээд энэ сайхан морин хур залах ёслолын ажиллагаа залнаа. А тэгэхээр энэ матайх морин хуур ёслолын ажиллагаанд одоо оролцсон бол барилж байна. А тэг барилж байна. Түгэл Групийн захирал ган төмөр маань одоо энэ лангу одоо лангу дэлгүүрийг бэлгэлсэнд ийм баярлаж одоо энэ одоо морин хуурыг бэлгэлсэн морин хуурыг а тэгээд энэ морин хуур маань одоо өөр төмний бэлгэлдлийн сүбжитлийг агуулж яадаг арга бэлгийг агуулж яадаг арга бэлгийг агуулсан сайхан энэ цагаан сэтгэлийг агуул сайхан сая дагийн харамцгаа хэллээ морингуур гал голомт маань доош орж үзээгүй ийм доош хөгжмийн зэмсэг юм аа гэж хэлсэн тэр сайхан утгаар нь бодоод үзэхэд би бас найзтай сайх би гэж бодож байна. Хуур залах ёслолын дараагаар Түгэл Групп Чингис ресторанынхаа нээлттэй ажиллагааг дуу хуур, баяр хөөрөөр дүүрэн эхлүүллээ. Нээлттэй ажиллагаа морин хуурын аялгуу урдын дууны ширхэгээр хурсан өлний сонрыг мэлэж, мэлмиг баясгаснаар эрхэмсэг ноё татгатай нарын сэтгэлийг цэнгүүллээ. Хоймроос урагш гарч үзээгөө Монгол морин хуур хоёр гэж хоёр урдч хэлж байна л да. Тэгэл юу гэхээр үнэхээр агуу зүйл те. Яагаад Монголын ард түмэн эрт дээр Монголын ард тулгуч юм морин хуурын морио сэтж ирсэн юм бэ гэж. Морин хуурын сайхан домгийг, хуурын сайхан дамаа дагийн багш маань аялгуул сайхан туйл хайлсан байдаг. 1962 онд анх урлагийн үйлчлэгтэд зохиож өөрийн эрт дээр үеийн тэр эрт нэрдэг сэтгэлж тэр зүйлээс өөрө ургуулад ингээд зохиож туйл хайлсан. Тэгээ морин хуура дээдлэх Монгол хүний гэр морин хуур аялгуу төгөөж өгдөг юм л байх юм бол хүн аз шаргалтай сайн сайхан байх. Ер нь хүн чинь дуутай хууртай байх шиг сайхан хаваах. Хүний амьдралын энэ үнэлэмж юугаар харагдахээр хүний сэтгэл тэр ханамж сэтгэлийн сайхан тэр цараан сэтгэл тэр сэтгэлийн тэр их буян хурц тэнд бэлгэшээж амьдрах хүмүүс одоо үнэт зүйлээ гэж бид баярлаа. Ингээд Эрдэнэчүүд та бүхэн сайхан үйлжиж байна уу? Өнөөдөр арга хэмжээнд орсондоо маш их баяртай байна. Тэгээд энэ ресторанынхаа болон одоо Түгэл Групийнхэн дээр ажлын өндөр амжилтыг хүсэн өрөөё. Бүтэн дүүд болдог хүний хувьд тийм ээ. Морин хуурыг ер нь монголчууд бол өнөөдрийн энэ үйл ажиллагааг өөрөөр нь хэр бэлгэдэжээ. Мэдээж бэлгэдэлгүй яах вэ? Тэгээд ганц мөр байх маань юм боддог айхтар хүн байна тий. Үнэхээр хууртай газар одоо жаваргүй дуутай газар бас мөн
муу зүйл тохиолдохгүй гэж монголчууд манд бэлгшээдэг. Энэ утгаар гоё үйл ажил, сайхан үйл ажил боллоо гэж бодож байна. За манай хэрэгцээ сайхан хөдөлмөр залуучууд сайхан хөдөлмөр байж тэрний дотроос манай ганц хүм бас эрдэнтийн цоглог бүтээлч цоглог залуучуудын нэг. Тэгээд өнөөдрийн төгөл группийн нийт хамт төгөлгүй бүтээсэн юм бол манай эрдэнтэд бүр энэ эрдэнтэд бодит зүгээр байж байгаа манай төгөлийн нэгтлгүрийн байшин тэр дотрын барин эзэн жигсэрээр нэрээр нэрлэлсэн нэрээр дааныг орчин үеийн тоногдолтой орчин үеийн загвар дизайнтай юм сайхан дизайнтай иллюстрацийн байт. Тэгээд энд одоо энэ зочноор оролцож зочноор байгаад баяртай байна. Тэгээд энэ манай эрдэнтчүүд бол эрдэнтчүүд өөрөө залуучуудын гараар үтсэн. Залуучуудын гараар залуучуудын бүтээж хөдөлмөрөөр сүндэрлж байдаг юм сайхан гэдэг хот. Тэгээд яг энэ хамт мөрөнд үтэн байгуулсан сайхан хувь нэмэр байгуулсан сайхан хүний хамт олны хувь нэмэр зэрэг ярьж байгаа юм. Хувь нэмэр. Тэгээд энэ оны одоо 10 мянган гарах гэж байна. Оны энэ сайхан гэж байна. Оны өчтөөр нийт төгөл бүрийн байгаа нийт хамт олон тийм бүтээч хамт олон шинэ оны минь ирээдүйн амжилтын дээд гэрээ. Төгөл бүр өнгөрч 2900 ажлын амжилтаар дүүрэн байж төгөл ихтлгүрийг ашиглалтанд оруулснаар 160 хүнийг ажлын байраар хангасан бүтээлч хамт олон. Харин шинэ жилийн байрын босгон дээр өдөрт 100-120 хүн хүлээн авах хүчин чадалтай Чингис ресторан үү таалгаа нээж байгаа нь эрдэнтчүүдэд бас нэгэн томоохон бэлэг болж байна. Баярын үйл ажиллагаанаас сурвалжлан бэлтгэлээ.